За, намайг Жигдэн гомбийн Цэзэн гэдэг номзүйн судлаач мэрэгжилтэй соёл урлагийн их сургуулийн багш. За, судар бичгийн хүрээлэн байгуулагдсанаас хойш 100 жил болсон байна. Тэгэхээр Монгол улсын үндэсний номын сангийн байгуулагдсан 100 жилийн ойг тохиолдуулна. Судар бичгийн хүрээлэнгийн үеэснээс шатгалагдсан үнэт ховор ян зүрийн одоо судруудын тухай танилцуулга хийх зорилготой намайг оролцуулсан явдалд гүнээ талархал илэрхийлье. Ер нь бол дэлхийн нийтэд номыг зөвхөн бүтээх төдийг уншихад зориулсан системчилсэн ухаан, тэрэн тухай бот бүтээлүүд ямар байдаг, Монгол улсын үндэсний номын санд ийм ямар нэртэй ямар бүтээлүүд байгаа тухай товч ярий гэж бодож ийн л дээ. Би анх өрн дахинд номзүйн судлалын мэрэгжлэр суралцж төгсөж ирснээс хойш миний үзсэн одоо энэ мэрэгжлэр монголчуудын бүтээсэн ном ялангуяа 20-р зуунаас өмнөх номын агуулгыг хэр зэрэг системчилж ямар таних тэмдэг мэдээлэл солилцох ямар боломжуудыг бид нарт бичиж тэмдэглэж үлдээсэн бэ гэдэг талаар ихээхэн одоо сонирхсан л да. Энэ нэлээд олон одоо жилийн судалгааны үр дүнд монголчууд дэлхийн соёлт улс орнтой нэгэн адилаар тэднээс бүр дутхааргүй улан сайхан одоо бүтээлүүд, улан сайхан шинжлэх ухааны болон ном судлалын хэллэг нэр томьёо тэмдэг тэмдэглэгээг одоо бид нарт бичиж үлдээсэн байна. Бидний одоо энэ зүйлийг хэл утга зохиол судлаачд гих мэт үүднээс нилээд одоо судалсан боловч яг номзүйн судлалын үүднээс бас төдийлөн одоо бүрэн одоо судлагдаагүй шин одоо салбар болж явж байгаамаа. Гэхдээ манай Монгол улсын үндэсний номын санд болно дэлхийн нийтэд хадгалагдж байгаа Монгол номын тухай мэдээллийг багцлсан, системчилсэн номын хавсарг болон дотор мэдээллийг дамжуулахаас гадна бий даасан бот бүтээлүүдийг бичиж үлдээсэн, биеэ чилээсэн тэр улан мэрэгд номч мэрэгдийн ариун их бүтээлүүд хадгалагдж байгааг бараг уншигч хүн мэдэх байхаа л гэж би бодож байна. Нэгэнт номзүйн судлалаар энэ номзүйн судлалын үүднээс энийг олж харж судалсан олон он жилүүдийн явцад үнэхээр яах арга байхгүй орчин үеийн ном судлалын унал арга зүйгээс нэг ч их кэтэдэхгүй тийм их сайхан ариун бичгийн одоо ухаан тэмдэглэгээтэй байсан маш одоо гайхалтай юм аа гэж өөртөө одоо би баярлж явдаг да. Тэгэхээр би энэ бүх одоо зүйлүүдийг системчлэх ухаан гэж одоо яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр одоо жишээлбэл хүмүүс эх бичиг сурвалж судал юм уу алиэсвэл хэл утга зохиолын талаас нь юм уу түүхийн талаас нь одоо нэг зохиолыг жишээлбэл тарвч хамт зохиолыг аваад уншаад судлаад ингэдэг болвол системчлэх ухаан гэдэг нь бол бүх нийтэд улс орны эрх ашигын үүднээс бүх нийт уншигчдад зориулад хаана юу байгааг л яг системчилж өгч яадаг. Тэгээ ийм системчилсэн ухаан, ийм системчилж бичсэн одоо ном, судар номын бүтээл бол үнэхээр гайхамшигтай Монгол номч мэрэгдэн бүтээсэн ийм бүтээл. Яг ялангуяа 17-аас 20-р зууны ихэнх хүртэл ер нь арван их байна. Ялангуяа үндэсний номын сан жишээлбэл 30,000 судар байлаа гэж бодоход би нэг судалгаа хийж үзээд ер нь энэ ямар чухалтай юм бэ гэж судалгаа хийж үзээд харьцуулсан чинь нэг номын дотор 3 тийм мэдээлэл ихэнд дунд адагт ингээд орчиход дахиад тэрнийгээ багцлаад бүхэл бүтэн бот бүтээлүүд болгосон байх юм. Тэгэхээр 30,000 судартай харьцуулж эцэхэд 3 дахин их мэдээлэл байгаа юм. Тэгээ би энэнийг юу гэж аа нөхөхөр нөгөө тууч яруу найраг гэдэг шиг бүхэл бүтэн 300-ийн турш утга зохиолын нэг төрөл болтлоо ийм тогтолцоотой хөгжсөн ийм сайхан ухааныг монголчууд эзэмшижээ. Энийг бид цаашид гүнзгийрүүлэн судлах ёстой юм аа. За одоо болохоор үндэсний номын санд хадгалагдаж байгаа ийм бүтээлүүдийн жишээг тодорхой одоо их зохиол дээр тайлбарлаж танилцуулъя гэж би бодож байна өөрийнхөө хэмжээнд. Тэгэхээр ер нь бол ийм шууд уншигчдад зориулсан маш олон том бүтээл байдгийг хамгийн ихэнд юуг дурдж болмоор байна гэхээр ганжуур данжуурын каталоги гэж одоо барууныхан нэрлээд байдаг. Манайханд бол гарчиг зүй гэдэг нь бол ерөнхийдөө нийтлэг нэр юм. Яах арга байхгүй бас онлын хөвд нь мэтгэлцээнд орчихмоор тэрэнд нэгдүгээр ээлжинд гарчиг нь байхаар ийм их онлын юу зүйлүүд гарч ирдэг юм аа. Би энийг бас удаа дараа ярьсан л одоо байдаг байгаа.
За тэгэхээр ганжуурийн одоо гарчгийн 2-р зуун гараад өмнөх зууны судар бичгийн тухай энэ системчилсэн мэдлэгийг өмнөх зүйл дээрээ тулгуурлаад манай Батчир Шагж гэдэг хоёр хүн 1930-ад онд одоо ийм данжуурийн гарчгийг хадмал гар бичмэлээр хийсэн ганцхан хөвтэй үндэсний номын санд хадгалагдаж байгаа. Энэ сайхан бүтээл бол олон хүний одоо энэ данжуурийг судлах кэтч юм а гэж одоо ингэж хэлж болно. Энэ бол яагаад энэ дурддаг юм бэ гэхээр үнэхээр ийм гарчгүй ийм системгүй бол одоо үнэхээр юм олоход бэрх болсон. Энэ ер нь энэ миний ярьж байгаа энэ гарчиг судлал юм уу, энэ каталог юм уу, бүртгэл юм уу, данс юм уу, энэ ийм хөндлөнгөөс бүх номын тухай ингээд яригдаад байгаа зүйлийг яг утгандаа юу гэж ойлгож болох юм бэ гэхээр бас суурин иргэншилтэй зарим улс орны ном судлаачид тэмдэглэсэн судалсан байдгийг. Ер нь энэ ном гэдэг хэвлийн бүтээгдэхүүнийг шинжээд үзвэл юутай ижил юм бэ гэхээр өдөр болгон тасралтгүй урж байгаа цас байвал яаж дээрээс уурч болох вэ гэдэг юмтай зөэрлээд тэгвэл энэ уурчсан зүйлээс юу хэн олж унших ёстой юм бэ гэж нэг хэсэг хүмүүс судалсан. Нөгөө хэсэг хүмүүс дэлхийд ер нь баримжаагаар хичнээн хэвлийн бүтээгдэхүүн гардаг юм бэ гэж судлахаар зэрэг ном нь болохоор 100 сая орчимд эргэлддэг юм байна жилдээ. Эрдэм шинжилгээний бүтээл, цуврал бүтээлэд бол на 70,000 нэрээр одоо хэвлэгддэг юм байна. А энгийн өдөр тутмын сонин бол бас л мөн нэг 60 орчим мянган хэмжээгээр одоо ингэж хэвлэгддэг байгаа. Тэгэхээр энэ бүхэн тасралтгүй өдөр болгон хэвлэгднэ гэдэг маань бэрхшээл үүсгэж байгаа учраас л энэ системчлэх ухаан буй болсон байдаг. Тэгээд системчлэх ухаан судраас өмнө яагаад та энийг яриг вэхээр зэрэг хаан ямар улс үндэстэнд хамгийн их олон ном хэвлэн, хаан ямар улс үндэстэнд энэ номыг тасралтгүй уншсан байд, тэнд л ийм системчлэх ухаан буюу номзүйн ухаан үүссэн ийм түүхэн зүйл ажиглагддаг. Энэ миний одоо 30-40 жилийн судалгаагаар. Тэгэхээр 17-аас 20-р зууны үед монголчууд төвд хэл тутах зохиолыг Монголд хөгжүүлэхдээ жишээлбэл энэ их сайхан бүтээлүүдийг хийхдээ яа харгуу ахгүй бүдлэхгүй тулд маш их олон ийм системийн ухааныг үүсгэсэн явдал нь маш олон нэр томьёог үүсгэж. Тэгэхээр ганжуур данжуур жишээлбэл ганжуурийн ботын хамгийн сүүлчийн ботт нь одоо жишээлбэл юу орох жишээтэй каталогн юм уу тэр одоо 200 хэдэн бот юм уу 113 бот юм уу тэрний агуулгыг системчилж энд оруулж өгсөн явдал судлаачдыг болон уншигчдыг төрөлдлөөс аварч байгаа юм. Дараа нь данжуур байж гэн тэ 225 бот бол 225 дахь боттайр нь каталогийн хийж өгч байгаа заавал. Тэгэхээр энэ бол тусдаа ухаан бүр 17-р зуунаас суурин тавигдсан Монгол одоо ухаан болж хөгжсөн явдал бол өнөөгийн яг Монгол улсын үндэсний номын сангийн 100 жилийн ойм босхон дээр манай энэ мэрэгжлийн хүмүүс бол маш олон орчин үеийн ийм одоо системийн ухааныг үүсгэж тусгай бот бүтээлийг хийсэн явдалд миний судлаач хувьд бол сэтгэл одоо хангалуун явж байгаа маа. Тэгэхээр ганжуур данжуурын бүтээлүүдийн каталогийг ганц манад ч юу яагаад ер нь манад хийгдэж байгаа каталогийн анхны их сурвалж нь 9-р зуунд төвдий маш олон хийд байгаа дэрэг хийд байна, жон хийд байна. Энэ олон хийдүүдэд ганжуур данжуурыг одоо маш олноор хэвлсэн. Тэгээ хамгийн сүүлд нь яахан бүдлсэн штэ. Яа аль нь илүү вэ? Аль нь дутуу вэ? Аль нь ямар бот нь орхигдсан бэ? Хаана алдаа нь байна вэ гэдгийг шүүхийн тулд тэр 9-р зууны үед юу олон одоо хоёр том гарчгийг юм уу каталогийг үйлдэлсэн. Энэ бол манай 20-р зуунд биш 17-р зуунд 18-р зуунд 20-р зуун гарсаар каталогийн агуулгад холбогдуулан системийн ухааныг өөрийн ухаанаар энэ доторх агуулгыг уншиж ёстой чөмгөө царцлан сууж яж хийж өгсөн энэ их олон гарчиг судлалын асуудлын үндэс гэж би үзэж байна. За энэс гадна өрн дахны эшкол өрн дахин заалгасан зүйлийг бас эргцүүлээд ботхоор ер нь суурин иргэншилтэй улс орнуудад байхгүй тийм өвөрмөц зүйл Монголын номын ухаанд байна. Байх юм. Тэр ямар учиртай байна? Бас л миний ойлгож байгаагаар бас энэ 17-аас 20-р зууны ихэнх хүртэл ямар олон тэмдэглэл байна гэж. Тэгээ энэ 17-р зуунаас өмнө байхгүй мө гэвэл ихэнх ийм зүйлүүд системчилсэн зүйлүүд товчо, тойл, нэрс, цэс гэсэн үгэнд дотор багтчих. 17-аас 20-р зууны ихэнх хүртэл болохоор зэрэг гарчиг гэдэг зүйл дотор дийлэнх нь багтчих. Гэхдээ тэрэн дунд маш олон зүйл байна.
2-р зуун гарсаар бид бол номзүй гэдэг хүн бүхэн номзүй гэж нэг амархан юм уу нэг уншдаг ном юм уу нэг нэрс метаар ойлгодог боловч энэ бол авдрын цойжийг онгоолгох, оюуны цойжийг онгоолгох түлхүүр бүр маш нарийн зүй тогтолтой түлхүүр байгааг л одоо үнэхээр манай одоо салбарын комисс мэддэг дээ ихэж судалж байгаа, эхэлж судалж байна. Тэгэхээр энэ зүйлүүдийг хийхин тул жишээлбэл 17-р зуунд юу гараад ирсэн бэ гэхээр зэрэг төвд хэлний нэр томьёонууд монгол хэлэнд яг монгол үг шиг идэшэд тэгээд манай одоо улсууд ерөнхийдөө мэддэг шүү дээ. Дамжууд гэдэг нэг үг хэллээ гэхдээ энэ күнээс дамжиж ирсэн зүйл юм байна гэсэн ойлголт. Энэ төвд үг бол монгол үг болтлоо бидний толгонд бидний монгол хөрсөнд номын одоо бичвэрд одоо тогтож кевшсэн. Жишээлбэл дамжууд гэдэг үгтэй холбоотой захаа үгийн тэмдэглэл гэж байна. Манай энэ үед өнө товор номын фондонд байгаа нэг бүтээл байгаа шүү дээ. Эрхэм их хэрэгт үгний юу оршива гэж байгаа вүлээ? Тэмдэглэл оршива гэж. 300 гаруй орчим захаа үгийг тэмдэглэж үлдээсэн байгаа. Нэг л хувьтай бүтээл. Ямар сайхан бүтээл. Энийг бол манай судлаач номзүйч судлах байх гэж бодож байна. Дээрээс нь яг шууд номзүй гэж хэлэх, яг шууд каталог гэж хэлмээргүй мөртлөөс жишээлбэл энэ заяын сань яг байна. Манай бирэгөө эднэр гээд л маш олон хүмүүс утга зохиол талаас нь судалсан, хэлзүү талаас нь судалсан. Заяа бандад лувсан пэрнэлээ энэ бүтээлийг дөрвөн ботор төвдөр бичээ дахиад худам босоо монголоор одоо дөрвөн бот байгаа. Тэгээ энэний эхний одоо жишээлэл бот нь гэхдэл 300-г нь аа хуудас гэртэл хийсэн. Яг шууд номын бүртгэл биш мөртлөөсөө заяа бандад лувсан пэрнэлээ өөрийн эрдмийг сурахтаа хинээс ном сонссон. Тэрний сонсгосон хүн нь кинээс сонссон гэд ингээд амждаг. Энэ үг төв дүгээрээ Монгол төв дүгээрээ бол заяын саняг буюу заяын саняг гэдэг товчлсон нэрээр саняг гэдэг нь ном сонссны тэмдэглэл гэн л дээ. Тэгэхээр зэрэг Монгол үгээрээ болохоор гүн агуу их дээдсийн номыг хүрдсний гэгэн тойл гэж. Тэгэхээр нөгөө 13-р зуунд тойл товчоо гэдэг үгнүүдэд ийм эмгтгсэн системсэлсэн зүйл ороод байна гэдэг нь бас учиргүй зүйл биш. 17-р зуунаас хойших бүтээлүүд дотор бас ийм тойл гэдэг нэртэй системийн одоо ухаан зөндөө одоо байгаад байгаа. Энийг бид бас дотор нь ангилах ёстой. Дотор нь бас системчлэх ёстой. Энэ болохоор зэрэг манширын одоо тухай сургаалыг маншир одоо бурхан кинээс одоо сонсоод дараа нь хин дамжуулсан гих мэт яг ингээд сууд яахгүй мэтлээс маш нарийн дэлгэрэнгүй тэмдэглэгээтэй зөвхөн нэгдүгээр ботнол 300 хуудастай ийм битэл байх юм аа. Тэгээд үндэсний номын санд нэг ботн байдаг. Нэгдүгээр ботн Монгол одоо босоо Монгол бичгээр үлдсэн өвөр Монголын нийгмийн ухааны институт Курэлингийн номын санд байдгийг би очиж үзчихсэн. Төв дэхээр бол дөрвөн ботн одоо байдаг байхаа. Байдгаа энэ өндөж байдаг. Манай төвд судлаач Хөрлөөтөр багшийн гэрийн номын санд төвдийн одоо эхний дөрвөн ботн одоо байх жишээтэй. За энэ ингээд зогссонгүй яасан бэ гэхээр зэрэг сүмдмийн гарчиг гэж бас л хийчих манай ахан. Сүмдмийн гарчиг гэдэг нь нэг хүн кичнээн бүтээлвчин төдийг бүгдээрэнгийн нэмгэтгэж тэрний хийх тухай. Одоо пошт байгаа хэн бэмбаго бас их олон сайхан бүтээл богдсын одоо бүтээлүүдийг юу ягаад хийсэн шүү дээ. Энэ бол бас л намтар номзүуд урах төдийг сүмдмийн одоо бүтээл сүмбэн бүтээлийг системчилсэн номзүйн бүтээлд орж байгаа юм. Номзүг ирэхээр одоо хүмүүс нэг их мэдээд байдаг мөртлөөс минь үнэхэрийн гайхамшигтай гүн нарийн ойлголттой зүйл байгааг л би дахин дахин хэлмээр байна л дээ. Тэгэхээр энэ бүх ийм каталог гарчиг одоо зүйлийг кэдинэс хийсэн бэ гэхээр дэлхийн улс орнуудаас ер нь хоцорч хийгээгүй юм байна. 16-р зууны сүүл 17-р зууны эхнээс авч хийхдээ ямар олон хийсэн гэж. Тэгэд энэ яасан бэ гэхээр барын гарчиг гэж хэлээ. Сүмдмийн гарчиг гэж хэлээ. Намтар номзүйн гарчиг гэж хэж जैन. Гарчиг гэдэг нь би хэлээд байгаа болохос цаана системийн ухаан явж जैन гэдгийг л би өргөн нийтэд ойлгохтохоор тэр одоо хэлээр нэр томьёогоор ярьж байгаа санаа л да. Тэгэхээр энэ бас хэрэгтэй зүйл гэдгийг манай 2-р зууны бас нэрт эрдэмтэд тэмдэглэж байсан. Жишээлбэл ерөнцөн гоо бүрээдээс нэг барын гарчигийг орчоод ашгүй дэ гэж бүр аюугүй бол зурхад бүрээдэд 31 барын кавил байсан гэдгийг тогтоосон. Тэрэндээ маш их олзуурхад тэмдэглэж байсан. Цэндийн дамдын сурангуу Монгол эрдэмтдийн хурлаар цэг цэглэлийн үчир гэдэг
ихтгэл тавьж хэлэлцүүлж ясан 60 хэдэн онд. Бид тэрийг одоо эргэж сөхөж үзэж байгаа нь одоо ямар бол гэж. Тэгээд дахиад тэрнийг цуврал болгоод 7 цуврал ийг шинжлэх ухааны дээр сэтгүүлдэр хэвлүүлсэн. Ямар учиртай вэ дугуй хаалт? Ямар учиртай вэ юу ташуу хашилт? Хаалт. Хашилт нь ямар учиртай вэ? Ямар тохиолдолд 3 цаг тавих вэ гэх мэт одоо дэлхийн нийтэд хэрэглэгдэж байгаа стандартын бичлэлтүүдийг аль хэдийнэ тэр үед одоо хэрэгжилж байсан. Бүр тэр 2 дугаар зүгнээс өмнөч гэсэн одоо та нар хуучин судар номыг мэдж байгаа, уншиж байгаа хүмүүс ихэнх нь мэдэндээ 4 цаг, 2 цаг маш олон сонин ийм зур өгдөрслөл бирга эднэр бол бүгд одоо мэдээллийн чанарыг гүйцэтгэдэг бүгдээрээ стандартын бичлэлт тэмдэглэгээний хэлбэр юм шүү гэж ингэж өөрийн одоо номч мэрэгдийн бүтээсэн зүйлээр бахархаж сууна. Судалгааны явцад би зөвхөн ингээд ийм ботар ингээд хэвлэгдээд байгаад байгаа мó гэвэл үгүй. Бараг энэ бот нэг ном байлаа гэхэд дотор талд нь би төрөнг хэлсэн 3 мэдээлэл орж байгаа гэдгийг 30,000 судартай харьцуулахад 3 дахин их мэдээлэл орж байгаа учраас энэ дахиад энэ их улан ийм баримтгтай бий даасан бүтээлүүд гарч байгаа явдал нь бол үнэхэрийн одоо яахаар гоохгүй нэг утга зохиолын төрөлд авч үзэж дотор нь бас системчил тусгай одоо судалгааны зориг чиглэлээр судлах нь одоо зүйтэй юм аа гэж ингэж бодогдож байгаа. Гадаад дотоодын улан номын сангуудад явж байхад Монгол номын тухай гайхамшигтай дээдийн дээдэд залсан үнэт хайрцаганд хийсэн гарчиг нь байж байгаа манад байхгүй зарим судруудыг жишээлбэл Германы Марбург хот хоёр Германы хэлэхэд Марбург хотоос авч ирээд Германы төв номын санд нь авч ирээд ингэ манай Монгол номын одоо шүтэн шиг ингэ тавьсан байж байгаа. Унгарын академийн номын санд үзээрэй ямар гоё сайхан судрууд байж байна. Германы Готенбургийн их сургуулийн тэр Готенгийн их сургуулийн номын санд Монгол гар бичмэлүүд ямар их байна вэ? Энэ бүхэн бол монголчууд үнэхээр энэ номын соёлтой байсан улсаа гэдгийг хэлээд ялангуяа энэ системчилдэг ухаан буюу номзүйн ухаан бол күн төрлөختнийг ном уншихтаа цэгцтэй мэдлэг бол амжилтын үндэс гэдгийг ямагт сануулж явмар шиг санагддгий. Энийний нэг учир нь юу вэ гэхээр дэлхийд гарч байгаа улам мянган хэвлийн бүтээгдэхүүн төдийгүй тэр хэвлийн бүтээгдэхүүн дээр дээрээс уурчхад түүнийг системчлэхгүйгээр хэрэгтэй зүйлээ олж авахд бэрхшээл учирч байгаа дэл оршиж байгаа юм. Тийм учраас судалгаа хийгээд бас нөгөө талаас нь эрдэмтэд судалгаа хийж үзсэн чинь 50 жил тасралтгүй уншвал дэлхийд гарч байгаа нэг салбарын жишээлбэл химийн шинжлэх ухааны тэр сэтгүүлүүдийн нэг жилийн бүтээлийг л уншиж чадна гэж шүү. Биш болоогүй маш олон хэлтэй нэг эрдэмтэн жилд гарсан өөрийн мэрэгжлийн тогтмол хэвлэлийг нэг жилийнхийг л уншиж чадна гэж байна. Тэгэхээр күн төрлөختөнд унших тэр потенциал буюу тэр чадвархийг бурхнаас биднэрт хязгаартаа заяасан учраас юу хэрэгтэйг уншиж чадвал та хамгийн ихийг бүтээж чадах бөгөөд гарт таарлсан болгоныг уншвал та юу ч уншаагүйтэй ижилхэн байх. Учраас системийн ухаан буюу номзүйн ухаан, номзүйн энэ сайхан бүтээлүүд бол үнэхээр энэ монголчуудын хувьд бол дээдийн дээд одоо болтлоо хөгжсөн гэдгийг хэлмээр байна. Жишээлбэл энэ донтрын үзэгсэлэн гарсан байна. Энэ донтрууд гэх чинь л монголчуудын бүтээсэн одоогийн цаасан каталог тэр дээр үеийн одоо даавн турхан каталог дээр соёмбар бичсэн, босоо монголоор бичсэн, төв дээр бичсэн гэх мэт манай одоо залуучууд маш сайхан судалж байгаамаа. Тэгтээ хаанаас улбаатай гэвэл мэдээж төвд энтэх төвдөөс улбаатайч гэсэн монголчууд энийг бүтэн 300 жилийн турш судлаад захын номыг хаан байна гэж тайлах боломжтой. Энэ зүйлийг цаасан дээр болгоод системчлээд каталог болгоод гарчиг болгож байгаа явдал бол үнэхэрийн одоо чухал бөгөөд 100 жилийн босхондар байгаа Монгол улсын үндэсний номын сангууд сангаас гаргаж байгаа олон тооны каталог, олон тооны тусгай одоо стандартын бичлэлт бүхий тэр гарчиг зүйн судлал нь нийт Монголын уншигчдыг одоо гэгээр үлэхэд зайлшгүй үнэт зүйл болж байгаа учраас та бүхэндээ одоо баяр талархал дэвшүүлж байна.